Улсны өв соёл үнэт зүйлсийг эрхэмлэгч Mobicom толилуулж байна. Амжилт. За амжилт. Ордоо. За амжилт хүсье. Самэтано. Самэна мэдэ. Сэ. За, нэр хэм блэ? Батбаатрын Батцэг. Бид чиний өмнө бэлэн байна. Үзүүлээд өгөөрэй за. За. Тохоныг гоосон топ гэт бэн. Торгод нэг сэвгэр толгой тэхэд бэн. Хоор мох та. Тохоныг гоосон топ гэт бэн. Торгод нэг сэвгэр толгой тэхэд бэн. Мэдээж мөрөөдөлтэй л очих таараа тийм үү? Тийм. Мөрөөдөлт чинь хамгийн их дэмжлэг үзүүлдэг хин юм бэ? Манай ээж. Ээж нь үү, тийм. Тэр энэ бол ардын бидний өв соёл байдаг. Үнэхээр чи энэ болгоныг дуу, хөгжим, өвлөлт гэж чиний одоо өмссөн гутал тэгээд тэр донж үхэ гоё. Тэр гоё шасисын энэ мундаг хоолон дээрээ шасисын өшөө илүү хөдөлгөöntэй гоё бүжгийн хэлбэрүүд оруулаад өгвөл үнэхээр таавал авиаслаг монголчууд шоуны хамгийн тод од бас болох маш том магадлал байгаа юм шиг надад харагдчихэ. Баярлалаа. Ахэнд өвлдөг шиг сүлд нээдэг хөхтэй. Тэгм болчихсан гэдэг хөх. Өвлдөг шиг жимж орж идэг хөх. Надад чиний нэг юм цолиг цовоо цолигн гэж нэг тийм хоолой байдаг да хүүхд юм те жингэнсэн ч юм шиг те надад яг тэр хоолой чи их гоё санагдсан таалагдсан баярлаа. За одоо ингээд хамгийн гол ажил руу оръё. За ингээд чүк ах юм жий. Чи өө тэнцээ. Баярлаа. Бацгээ чи тэнцсэн. Баярлаа. Энэ хоёр тийм. Тэнцээ гана. Баярлалаа. Дээрс нэрч хүч дахиад нэг нэмээд дөрөв тэнцсэн. Баярлалаа. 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 Систем юм таарсан. Тэгээд бүжгэлж байгаа. Тэгээд тэр нэг одоо данж манж тийм. Тэгээд хөлөд дотроосоо нэг хөдөлгөөн гэсэн үг шүү дээ. Яг гэсэн чинь мэйгээ цогц үзүүлж байгаа байхгүй тийм. Тэгээд дуулах юм байна. Хипхоп өгүүлж байгаа хэсэг шүү дээ. Энд дөр хоол нь өөр өлчсөн шүү дээ. Ингиш яриад байгаа. Оо, оо, оо. Оо, оо, оо. Тэгээд сонфо. Толгойд дахиад фо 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 фо.